Засан бид өнөө үзэгчтэй бай. Өнөөдөр имжлэхээр бас л блогс байд. Ууган би өөр тоглоом болох гэж бодож байсан. Гэхдээ өөр тоглоом одоо хүмүүс тоглоо яах вэ? Яг секенс орж байгаа шинэ тоглоом морь гэж бодож. За та яд галч ихнаас харсан бай. Яах гэж байгаа их чагаа бол. Өнөөдрийн бичлэгдэр би яагаад 500 левлийн хөдөлгөөс өөрөө жоо газараа тоглоом нэмсэн юм аа. Тэгээд өнөөдрийн бичлэгээр random build хийсүүлж байгаа. Та яаж тийм бичгээс хадсан. За random build би бэлдсэн байгаа. Надаа яг байгаа фрутуудтэй би гаргасан. Яг үлд байгаа яг байгаа фрутууд. Яг надаа ийм ийм фрут байгаа гэд би яг. Гэтэ рандом бүлд шүү дээ. Рандом фрут. Одоо хэдүүлээ ингээд гост идэт бүх скилийг нээсэн шүү дээ. Одоо хэдүүлээ үлд бүлийн фрут яд чидээ. Тэгээд яг шудрагын яснаас шудраг байхын яснаас би рокет гэдэг бол оруулсан. За дадалсан. Фу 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 гойм гойм гойм. Гой фу. Бүгчгэл сайн фрут. Яа! За. За эдгээр одоо смок хийх юм. Яа. Энэ сав. За смок хийх юм байна. Смок заавал идэнэ. Одоо яг смок байгаа, яг өөрт байгаа фрутүүдтэй болгосон. За одоо болно өгшөө. Одоо жимсэд. Ямар хүчтэй юм бэ? Өөрт жимсэд идэнгээ хүчлээд байгаа. За. Одоо өнөөдөр оо смок ч юм. Дүрхи скилт юм уу? Өхний скилд нэг яад юм. Аа ингэж бэлж жагаад. What? Өөрх нь юм уу? А би сая би нэрээ 1 сая бүм төтө болцсон. 1 сая 200. Нөөлх нь юм уу? Оо, тийм байна. За. Тэгэхээр мэдээл удаан юм л босс болох бай гэсэн. Эхлээд зүгээр энгийн хүмүүсүүд алдна. Энгийн үү далаа да. Яа. Тэгээд масса нэхгүй л яа. Хэцүү юм. Яд нэг лоф чаргаггүй гэдэг хаа юм смок ус гэдэг юм мэдгүй сан би фрут энэ аль нь оо ноо одоо яаж нээлээ тэр дээшгээ гарах юм бэ оо заалт тийм одоо яна тэрийшээ галж чадахгүй за аргал хийж өгөө пум оо изи штеп сая яаж тэр гарах вэ гэдсэн үдээд ийс бичгээл. За. Бүгдээ уцныгаа дөөг жоон зөөлчихгүй. За, манайха яагаад болохгүй? Аа, жоон гацаад багш юм шүү. Босс бэнд зү. За, босс алх гэж оролтой зү. Маас үл. Өөр хүн юм чинь. Бүгд. Жоон хэцүүл юм болчлоо. Энэ дээр юм боллоо. Тэгээ нэг ихний скилийн яд нээсэн скилийнхаа. Энэ л үүд тат. Энэ байж үлдээ гэж бодоод. За. Яа, нөө би хүрэлтгүй, хүрэлтгүй. Хоолны хүрэлтгүй. Бүг. Хүрэлгүй. Ингээ бүр бо одоо бөөм тийдэ бүр амар анхаарал дуулсан. Бүг. Бүг. Ууш я мөхж байгаа чи чадаа зөөлөг байна асту Ууш ин чи жихвч давж сонсогдоод байна мөхчингөө Тот итгэ явах уу Оо тий дахиад хүчлээ. За. За манайха хитээ скил нэчвээ. Баг бүгдийн нэлээ яваагүй байна. За нүдлээ. Ба одоо сервер хаа бигээ боосаад. Би энэ смокын бүх скилийг мэдхгүй зү. За эхнийх нь ингэ тийм байна. Хөлтүн ээ. Яадаг гэнүү? Оо зөксөөцөн. Бум. Оо за.
Замаа зүгээр бүх сэтгэлээ. Оо, смок ч фарм дээр дээжгүй юм шүү. Ингээл, ингээл, ингээл. Оо, заа, заа. Оо, чи бүр амар юм байна уу? Энэгээд гэтээ. Смок нь хамгийн гол нь хугацаатай юм бол нисдэгэн. Одоо ингэж байгаа гэд болж тийм болов. Өөрөө спам юм байна уу? Энэ ингээд бүх скилээ нээсэн. Тэгээд одоо босстойгоо үзье. За, ээ, скил нээв. За, оп. За. Юусаа яадаг гэнэ? Минийх жоохон интернет жоохон гацаатай шүү. Тэгээд би бас өөрөө ямар гацаад ингээд скил маань юм болчихлоо. За. Зэрэг оп. Дэлгэлээ жоохон смоктойгоо жоохон танилцаад, тэгээд жоохон байжгаад спид явуулъя. Спид гаргая. Хай бол спид шууд хийсэн байгаа. Сайн нэг босс алд гэдэг хайд ингээд турд явуулах юм бол тэгээд спид явуулсан. Би өнөөдөр 700 левел хүртэл секенд зэ орноо гэж байгаа шүү. Багчнаас сайн байлтай. За за энэ босс болсонгүй. Секенд зэ хүртэл явна. За. Сайн рандом бол зүүнийг энгийн дарж үзээ. Зүгэл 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 тааж үзье. Бэл яа нэвэл а. Одоо энэ дээр дээр шууд хийх гэсэн. За. Ууе, босс энэ төрч одоо байха болчих юу да. Аа, энэ ч нэг фрут мөтийн төлөйддөг баха. Гой замаар гой хийх гэдэг амар гой фрут алана. Вэс гэдэг маань л төлч бүр тээ. Дүү мөвөлч интернэм үчтэн дүүг өстө болсон байсан. Үчтэн бол гоё юусан. Би юу нэ? Тэпэр ба найс болж. За. Э энэ нэг алсан. Алаг өндөл эсвэл. За. Энэ ч юм гоё спам ч яа гэж юм. Энэ смок ч гоё мэнэ. Зүгээр ингээл мас нэмчихлээ шүү дээ. Үдээсвэл дахиад фидэлэ флүт идэх үү? Идэж үзэх үү? Гэрн тгийц юу? Миний бодлоо юу? Одоо энэ луга 550 левел гайв юм үзчээ. Айгу болох нь үү? Нэм чадгаар фрут байна уу? Энэ бол хүл чадна л да. Юу н дахиад нэг фрут идэх зэ юу? Дахиад нэг рандом юм болох чи зэ юу? Гэтэ энэ удаа смок гэж бол байхгүй. За. Шудрагаар нэг л удаа дан ямар ч фрут унсан идэн. Заавал. Би зарим фрутуудыг бас идэж үзээгөө мэдгүй болохоор энэ нэгэд бичлэг хийж байгаа аккаунт руу идэх үзчээ юм. Одоо ч надад чи quick enter магма юу нууч идчихсэн шүү. Тэ тийш нэрээ. Одоос магма ууч хийчихсэн юм магма хасах юм байна. Тэ магма ч удахгүй тэгэл болиулсан л та өөр хэрэг болсон л та. Ghost болоод оо хэлсэн. Бит юу нус. Тэ босгоо л энийг алаад дахиад шинэ өвлөд үү заяа. Бүх skill нэгсэн шүү. Easy. Easy мэн юм уу. Мөх бол гоёли. Спам фрутийн юм би смоксаа мэдгүй юм уу? Би бүх фрутуудыг идэж үзье. Ер нь бол хэдүүлээ секендс арах хүртэл энэ гайгүй өөлдүүлийн фрутууд олно гэдэг зэрэг. За, рендабл дахин яа оруулах юм бэ? За, рендабл. Рендабл чич рендабл фрут та энэс магма касна. Оо смок бура. Мата. Илсоо яа байх вэ? Quick Berry. Rapper Sand. Flame Speed Rocket Dark. Сав алгуулчихвэ. Гэж байгаа шьд. Ло. За одоо илүүлдэ. За ямар фрут анах нь ямар? Йоо, сав он гацсан. Оо. Оо.
заа одоо идэх юм даа. Лови скил жоохон удах баха. Тав скилд үздээ. За лови идэцгээ. За мэ лоб бол амар гоё усан байлээ. Хөөх анимашнтэй болсон. Хөөх ийш тийш ингээд ийшээ ингэж харж байгаа те ингээд хажуулах. За ингээд лово идүүлээ идэцгээ. За за. Лови ихний скил чи яадаг вэ? Оо. Яат гинөө хэл хол рейнжтэй гинэ үсттэй. Па аа оо тэнд түрээгүй. Энэ л үлчлээ энэ. Оо, өөрхөн амцос сэтж дээ. За тэгэхээр шууд зүгээр босноос алаад яваад маса шуу нэмчээ. Босс олоо нэг скил барыг нээх юм шнь. Барыг нэг хитэн хүмүүс үү тахиж нэмж алж хийж. Энэ скил нь ямар утга юм бэ? Сая чи 150 байсан уу? Би сая 150 л гэж хэллээ да. 300 юусэн үү? Яриач тийм 300 юм шиг аа. Оо 200 мэн. За сэтгэлээ хөдөлөө лофтаа их удах нь дээ. Лофтаа бол их удаан. Амь бол үсэх юм да. За за тэгэхээр бас лофт нь сатуухан жимс байна аа. Хөдөлгийн хавд. Фарм дахад дэжгүй фрут л үнчээ. Энд чинь нэг 200 үлээ ви нэг өөлтөө найз гаргаад идэг үлээ. Өөрийнхөө фрэнд сатлаас нэг фрэнд гаргаж идэг үлээ. Фринц доторос нь магараад хэрэгтэй. Сарагч юм. Эв скил, нэстэг скил нь ч бас яасан амар юм. Лооч. Оо, за лоо амар одоо удаан байх юмсэ. Ер нь бол эзэн фрутийн масыг ер нь тулгачаад бол өөр фрут руу орцоодог болно. Ер нь бол. Одоо энэ ловийнхаа скилийн нэгэд бүгдийн ингээд гэхдээ лав ингээ идэвс масын нэмж дуусааг байхад буддаа сток мсток юм уу унгаач л бол буддаа заав юм л дээ би бол байдул одоо хаалт үтэн дээ за за энэ ч бас энэ хүл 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 дээ өмөрч нэ өмөрч 1649 өөлцөө нэг 3000 цал дэмж би үлээ нэг бууныхаа скилийг нэгэд лөө. Члаа байж байж. Опор аа явчт юм штт. Баалт юм ээ нөө. Ой, яй. Аа явчт юм штт. Тэгэхээр хэдүүлэнд амар амрал юм тий. Ингээд оо буу тийш аавч. Юу шууд л данддаг. Талхад болох юм. За, одоо шууд аваа явуулч. Йоо. Уяагаад амар хол явсангүү. Яй. Ам тооцолт юм юу гэдэг юм бэ? За одоо би энэ часах болохоос. Май. Оо, бабай. Май. Мо яа, өгсөнгөө. За, хөдөлгөнгийн лоо мас бол амтдах юм байна. Тэгээ X skill нэгээр speed-ээ байлуулъя. За, speed. Энэ хэрэг их хэрэг байна. Май. Яа, хэрэг бич. За, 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 за. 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 Да. За би спид байлуулсан. Сайн ингээд X skill нэмчихлээ. X нь яа тийм? Аа, бас. Ой, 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 энэ юу вэ? Яа, яа. За, ой. What? Йоо, фарм та дэтгэв фрут шьт. Оо, ингээл оо, гой гой би сая одоо та идэх гэж байна дээ заяо. Сэм энд нэг бүрийн хүрээн дотор ингээд нэг юм хач юм. Хакер. За талц. Май. Яг энэ бүрхийн хүрээнд очих ингээд нэг зүрх шиг юм бод. Тэгэл май. Юу нэл олныг ингээд цуглуулчихараа бол ингээ гайгүй хөччих юм. Хөөх хүн хөөх юм. Боломжи. Ер нь энэ хоёрыг бас замаар алчив. Мас юм шүү дээ. За за. Тэгэл дараагийн скилээ нээл. Спид явууллаа. Спид. Thank you.
За манайхаа Refs гэдэг нэртэй. Refs нэр нь Lovey ингээд нэстэг сгэл амар гоё. Яад гоё вэ гэхэл ингээд нисэнгээ скилүүдэд хийж болдог. Одоо арч. Тэгэхээр бол гайнлахад хамаагүй гоё флут юм байна энэ. Я өндөр нисч юм аа. Хуцаа хуцаатай юм болов. Скор. Комбосой. Лавч нөөг зарим скелүүдэд хийхэл ингээд нөөг ПП энэ дээр амар зүрх мөрш юм гарч ирдэ шүү дээ. Би надад ч юм тийм скел байх шүү. Оо тэр дэмж өгөөд. Эе кон. Тасид үл сэрүү байх. Speed. Одоо би ичнес клип ийшээ орж яг музейтэй байна. Аа тэгээд энэ ч дандаа ингэ гитар авчих. Аа тэгээд хэдүүлэн нэг болтог аки авчих уу. Болтог аки аваа да. Тэгээд хэдүүлээ чи дараа буддаа стог болох уугаас авч чадсан шүү дээ. Уу болтог аки ихлэд аваад бас water cube аваас авна. За болтог аки жин үсттэй тий. Энэ чи яаж сейбер авсан байхад болд үз. Оо за 7 төр байгаад яг авчлаа манайха. Оо за ингэ болтог ахэд болчлоо. Аа тэгээд одоо ингэ сая 700 гар үлдчихэ. Тэгээд хэвэл water combo болон удаан авахд яг хүрхэл юм байна. За speed.
За үзэгчтэй энэ удагийнхын бичлэгийг энэ хүлгээ дүндэрлээ. А энэ удагийнхын бичлэгийг 100 гаруй хэвлэн тий. Тэгээд энэ удагийнхын бичлэгийг энэ хүлгээ дуусгаад дараагийн бичлэг дээр 700 левел хүрээ секенси ороо секенсигээс янз бүрийн энэ юм. Тэгээд бичлэг дуус төгсгөөс өмнө жимс ролт ёо. Би жимс эхлэхэд ролт агуу. Харин төгсгөд дөрөлтөх чинь За жимс цвэж юм. Юу нэг ингэж л болно одоо юмс шүү. Өгөө өгөө. Дарсан. Май. Өвөч тэсээ яшчу. Итэн минут гэнэ. Оо, яг 1 минут гэж байна. Тэгэхээр хэдэрэг 1 минут хүлээе. Бэкэн. За. Бичлэг төгсгөөс өмнө лайк болон subscribe хийгээд манай сүмд дэмжиж өгөө. Тэгээд одоо би угаасаа ингэдэг юм гоё хөгжиж эхэлж байна. Манай сумыг гоё хүн олон хүмүүс үзэж илээ. Тэгээд сая 6 цогөө өдөө софт бацукатай одоо сегэзээ олоход ойрхон байна. Буддаа стек болчихвол буддаа. Оо хэдүүлээ 77 ястай байгаа юм. Гэл ясаара ролчод ий. Ой ой ой. За. Энэ сейбл энэ амар гой болсон юм аа. Ролк энэ тэг. Ролк. Чи гой. Жагаал. За ролт ий шууд. Шууд. За 2x XP өглөө. За шууд зүгээр. Залхуураад. За энэ нэсчүүл яг хугацаа нэг болно дөө. Оо миний зэ живцээ. Тэгвэл зав гинэ миний шуу. Чаа шуу шүүлээ. Өгдөглөө чи. Үйлээ заас мэдгүй мэдгүй. За за. За ч бид нэ дахин зав бацаан чи яраа ууж байж л доо оо байж байж Аз шууд олчих. Нахи, тэгэж банк явуучих. Банк. Банк. Тэгэж олсон. Бум! Спи. Банк явал бүтдэг юм байна. Тэр хүнд яаж бүтдэг юм бол. За, энэ удаагийн бичлэгийг энэ үргээд дуусгая. Саб болно. Лайк дараад. Маш сонирхдэмжтэй өөрөө. Баярлалаа.